Менежерийн өмнөх шат буюу 18%-ийн амжилттай лидерүүдэд шалгаруулъя. За, энэний өмнө та бүхэнд сар шинээр тэгээ сайхан шинэлээрэй. Намайг Тэсрийн би гэдэг. Би дөрвөн охины ээж. Одоо нөгөө хүүхдүүдээ хараад гэрт байгаа. Өмнө нь бол нөгөө Oriflame-ээс би нөгөө ээжийгээ Хорват улсад аялуулж ирсэн. Тэгээд энэ удаад бол би ерөөсөө Oriflame хий гэж орж ирээгүй. Зүгээр л нөгөө Norwich хямдарсан, нөгөө нэг Norwich нэг юу орж бэлэг орж ирсэн гэдээсэн шүү дээ. Тэгээ тэрнийг нөгөө хүмүүст борлуулад өөрөө бас нэг Norwich-тэй болчих орж ирсэн ээ. Тэгээ ингээ бизнес хийгээ явж байна.